Бүгдээрээ өнөөдрийн мэндийг хүргэе. За, энэхүү судалгааны ажиллагаа би одоо бүс одоо ай саяын татах автобусын агшааны макро мэдээлэл нийтийн агуулгыг судласан үр дүнг одоо танилцуулж байна. Гарц үндэсний агшааны одоо сульфатын амгийн натрийн бүлгийн нэгдүгээр бүлгийн сул хэтлэг орчинтой их эрсдэлтэй аймгийг хамгаалж байгаа юм. За, энэ харт үндэсний агшааны гэдэг нь одоо манай Ус аймгийн нутаг Малчин сумын 3 дугаар багийн Хэгснүүрийн хойд хөвөнд одоо 1070 метрийн өргөнөд өгөгдсөн өндөр газарт байдаг онцлогтой байгаа. За, агшааны онцлог маань бол Хатанзын агшааны Хягуснуурын хойд хөвөнд 500 метрийн орчим зайд одоо их өндөр халуун ягуар эрэндийн лээс хэдэн тонны одоо бяцхан булаг өмнөхөн цөөрөм нийлж одоо газрын эгц рүү 10-аас 20 метрийн урсаж хөрсөнд шугам магадгүй. За, ангаах чанар нь болохоор Хатанзын агшааныг нутгийн алба түмэн маань олон жилийн турш организм, ходоод, бөөр, зүс, зүрх, нүд, хоолойн өвчнийг ангаахад ууж хэрэглэж ирсэн байгаа. За, газар нутгийн онцлог болон одоо геологийн бүтцийг үзэхэд геологийн үндсэн чулуулга нь бол Хяргаснуурын үндсэн одоо бүс нутагт голчид нь одоо доломит, хуримал, одоо чулуу, боржин чулуу захиралдаг. А эдгээр нь ерөнхийдөө усны химийн яйланд нөлөөлөх онцлогтой. За, мөн одоо газар нутагт одоо асгатын мөнх, зэс, одоо хүрэл зэрэг одоо ашигламалтал дахь одоо нөөцүүд нь цэцтэй байрласан агшаа усанд микроэлементүүд нь агуулгад бас нөлөө үзүүлдэг. За, мөн одоо газар нутгийн одоо идэвхтэй бүсэд байрладаг ус баян бүлгийн аймагуд маань газар хөдлөлтийн идэвхтэй бүсэд байрласнаараа одоо агшаа усны шүүрэл чанарт шууд нөлөө үзүүлдэг судалгаанд анхаарал хандуулсан юм аа. За, агшаан усны маань одоо ерөнхийдөө судлагдсан байдлыг авч үзэх юм бол анх одоо 1945 онд гидрогеологийн мэргэжилтнүүд 60 орчим агшааныг одоо судалсан. Энэ дэлгэрэнгүй бодисыг агууламжийг нь судалж байсан. За, ингээд ерөнхийдөө хөгжлийн үе нь болохоор 1960 оноос улам өргөн хүрээнд одоо 200 гаруй агшааныг судалж байсан байна. Мөн одоо Монгол орны агшааны газрын зураг боловсруулсан онцлог байдаг байна. За, ингээд бидний судалгаанаар баруун бүс Увс аймагт агшааны гидро микроэлементүүд болон одоо цацраг идэвхт бодисууд маш ховор хийгдсэн байдал нь одоо үүний судалгааны асуудал болж байгаа. За, ингээд ерөнхийдөө одоо судалгаа шинжилгээний аргаа одоо уламжлалт болон орчин үеийн аргуудыг одоо итгэмжлэгдсэн лабораториудаар хийгдсэн байгаа. За, ингээд судалгааны үр дүнг авч үзэхэд бол судалгааны үр дүн маань одоо тухайн одоо Хявс нуурын одоо геологийн одоо тайлан гаргасан зураглалтаа үзэж байгаа. За, ерөнхийдөө ингээд нөгөө 6 ундраг буюу одоо 6 цэгээс авсан ерөнхий судалгааны үр дүнг авч үзэх юм бол энэ нь бол одоо тогтмол одоо хийгдсэн 13-аас 15 онд хийгдсэн судалгаанууд байна. Мөн одоо харт румсын агшааны ангилал болон одоо химийн ялгааг үзэх юм бол сульфатын ангийн натрийн бүлгийн нэгдүгээр төрлийн сул шүршиг орчимтой их эрсдэлтэй бас байна. Мөн одоо эрсдэлт нь болохоор Вернадскийн одоо ангиллаар эрсдэлтэй их эрсдэлтэй агшаанд хамаарч байгаа юм аа. За, ингээд катионы дараалал нь болохоор натрий калийн нийлбэр кальци магний гэсэн дараалалаар байгаа бол анионы дараалал нь болохоор сульфат, гидрокарбонат, хлор гэсэн дараалалтай байгаа. За, харт румсын агшааны одоо макроэлементүүдийг авч үзэх юм бол одоо кальци нь болохоор 197.4-өөс 206.5 мг хооронд одоо хэлбэлзэж байна. Энэ нь болохоор 1960 оноос хойш одоо 18.5 хувиар буюу одоо 23.7 мг метрээр багасж байна. За, энэ нь магнийг авч үзэх юм бол мөн одоо. 95.2-аас 99.4 мг хооронд. Энэ нь болохоор 43%-аар буюу одоо 36.9-ээр 9 метрээр нэмэгдсэн байна. За, натрийг авч үзэх юм бол 474.9-ээс 515.48 мг-ын хооронд хэлбэлзэж байна. За, энэ нь болохоор 23.7% буюу одоо 43.2 мг литрээр өсөж байна. За, сульфатыг авч үзэх юм бол 810.2-оос 832.6 мг литр байв. Энэ нь болохоор одоо 67% буюу одоо 1967 оноос хойш 312.6 мг литрээр одоо нэмэгджээ гэж үзэж байна. За, мөн одоо 6 хоногийнхаа ер нь бол бүх одоо дээжүүдийг одоо итгэвчлэгдсэн лабораториудаар баталгаажуулж ингэж авч үздэг. Энэ нь болохоор биологийн лабораторид хийгдсэн, цөсний унтар дээр хийгдсэн нарийвчилсан судалгаа байна. За, мөн одоо ерөнхийдөө 1960-аас одоо ерөнхийдөө хар тэвзийн агшаан дээр хийгдсэн одоо судалгаануудын хооронд ингээд харьцуулж үзэхэд бол бусад судлаачдын судалснаар нь болохоор Гидрокарбонатын ангийн усанд байгаа бол бидний судалснаар бол сульфатын ангиллын ус байна гэж үзэж байна. За, ингээд ерөнхийдөө графикаар үзүүлсэн байна. Энд бол 2024 онд одоо буурсан үзүүлэлттэй байгаа бол 2005-аас 2015 оны хооронд одоо ингэж хэлбэлзэж байгаа графикаар үзүүлж байна. За, мөн адилхан одоо ерөнхийдөө бас нэг өөр лабораторид хийгдсэн нийт бол бас 56 орчим энэ дээжүүд дээр хийсэн 56 орчим одоо элементийг агуулсан дүнгээс үзүүлсэн байна. Энэ дээр бол стронцийн агуулга өндөр байгаа нь харагдаж байгаа. За, стронцийн агуулга нь болохоор 3745-аас 4055 мг литр байгаа. За, ингээд кобальт, бор, за бас микроэлементүүд харьцуулт маань үзүүлж байна. А энэ нь бол ерөнхийдөө бол бусад элементүүд маань стандарт шаардлагаа хангаж үзүүлж байгаа. За, энэ дээр бол одоо микроэлементийн зарим агуулгуудыг авч үзэхэд бол мөнх, цагаан гэсэн элементүүд маань бас үзүүлсэн байна. За, энэ нь бол бас судалгаанд өмнөний болон одоо эмчилгээний усны чанарыг одоо сайжруулахад чухал суурь болдог элементүүдийг үүсгэсэн байна. За, ингээ агшаан усны гидрогеохимийн буюу одоо ерөнхийдөө цахилгаан дамжуулах чанар болон pH хамаарлыг үзэж байгаа. За, эрдэсжилт өндөр байгаа агшаанууд дээр одоо цахилгаан дамжуулах чанар өндөр байдаг. pH маань ч гэсэн өндөр байдаг. За, энэ судалгааны улаан цэгээр илэрхийлсэн нь бол одоо бидний дээжүүд болох хар тэвзийн агшаанууд байгаа. За, энэ дээр нь болохоор катионы агуулга дээр нь одоо кальцийн агуулга өндөр байгаа. Анионы агуулга дээр болохоор гидрокарбонат болон одоо сульфатын агуулга өндөр агуулгатай байгаа. За, энэ мөн адилхан одоо Гибсийн диаграммыг авч үзэж байгаа. А за, энэ диаграм нь болохоор улаан цэгээр илэрхийлсэн нь бол одоо мөн адилхан хар тэвзийн агшааны онцлог болох одоо цэгүүд байна. За, тэдгээр нь маань овор зам нухаж байна. Энэ нь болохоор одоо далайн ус болон одоо ойртол уур амьсгалтай манай дээж авсан хар тэвзийн агшаан маань одоо энэ төрлийн ус маань ууршилттай хамгаалж үзүүлдэг байна. За, ерөнхийдөө агшаан ус маань ус чулуурны харилцан үйлчил ярих ёстой. За, хар тэвзийн агшааны гидрокарбонатын одоо төрлийн түүнчлэн болгоомжийн үүсэл болон газрын хоолойн элемент болох гал үүсэл болон одоо хүний болж шүлтлэг усанд уусаж ороход одоо гол зөөгч болон одоо сульфат, гидрокарбонат ион өвөрмөц элементүүд байгаа. За, тэгээд. Галерейнууд маань энэ одоо клатраттай холбоотой бичигдсэн байгаа бас үзэж байна. За, ингээд ерөнхийдөө бол ард түмсийн ахшаан болон одоо улсын өмчөд байгаа чамдан улаан ахшааны ээжүүдийг одоо ерөнхийдөө авч үзсэн байгаа. Хоорондоо одоо ер нь энэ эмчилгээний талаар одоо хооронд үүнд нь зориулагдсан байдаг одоо шинжилгээний талаас нь тайлбарласан зүйл маань ховор байдаг. Энэ болохоор энэ хийгдсэн AI буюу одоо физик дээр хийгдсэн судалгаа маань хоорондоо ингээ ялгаатай юм а, тийм. Энэ ходоод гэдэг маань ходоод арай өөр үзүүлэлттэй байгаа дэлгэцээр харсан графикуудыг нарийвчлан үзүүлсэн байгаа. За, ингээд ерөнхийдөө дүгнэж хэлэхэд 1960 оны дүнтэй харьцуулахад ихэнх рашаанууд маань амьд жилд нэмэгдэх хандлагатай гэж одоо зарим нь одоо рашааны хувьд одоо бага зэрэг буурсан байгаа. Тухайлбал одоо ард түмсийн рашааны 2004-өөс 2010 оны дүнтэй харьцуулахад бол их өсөлттэй байсан. А судалгаанд хамрагдсан рашаануудын хамгийн бага одоо өсөлттэй нь бол нүдний рашаан байсан. За, хар түмсийн рашааны мөн одоо гидрокарбонатын натрийн ангиллаар одоо шаргалжуудын рашааны бага зурагтаар нь харьцуулахад одоо анионы катионы харьцангуй өндөр байгаа нь харагдаж байгаа. За, ингээ хар түмсийн рашааны хүйтэн рашааны шинжилгээний дүнгээс харахад одоо судалгаанд хамрагдсан рашаан маань сульфатын ангийн магний бүлгийн рашаан усны ангилалд орж байгаа. За, ингээд шилжүүлэх орчинтой. За, катионы гурван ширхгээс харахад одоо хүйтэн онцлогууд нь натрий калийн хэлбэр, а анионы гурвалжнаас харахад сульфатын ангилал ингээд зоглож байгаа. За, анион катионууд нь ийм дараалалаар орж байгаа. За, ерөнхийдөө бол хар түмсийн рашааны одоо 6 оноторх нэр бүхий одоо маань зөрөөж бүхий анагаах рашаан микроэлементүүдийн агуулга ерөнхийдөө ойролцоогоор эдгээр зэрэг одоо элементүүд маань одоо агуулагдаж утгын хэлбэлзэлт байсан. А мөн одоо макроэлементүүд натрий, сульфат, калиумууд нь харьцангуй өндөр байгаа нь ажилласан. А ингээд ерөнхийдөө хар түмсийн рашаан маань стронций буюу стронцийн өндөр байсан. Бусад одоо эрдсүүдээ а уг рашаан өдөр тутамд одоо угандаа хэрэглэх боломжгүй. А эмчилгээний одоо зорилтоор эмчийн заавраар хэрэглэх боломжтой гэж үзсэн. За, ингээд хар түмсийн рашаан маань цаашид анагаах зорилтоор бүхий одоо өндөр бүхий геологийн судалгаа хийгдэх болно. Цаашдаа үргэлжлэх болно гэж хэлж байна. За, анхаарлаа баярлалаа. Green Chemistry. Химийн хөгжлийг Монголд.